За төсвийн тодтгол дээр хүний орлого албан татварын одоо орлогыг 57 тэрбумаар бууруулсан байгаа. За өмнө Говь аймгийн хувьд бас нилээд орлогын нилээд хувь нь бас хүний орлого албан татвараас бүрдэж байгаа гэтэл татварын хөнгөлөлтөөс болоод уулуурхайнуудаас орох энэ орлого бол тасарчсан. Одоо энэ жилийн хувьд нөх 20 тэрбум төгрөгөөр тасарна. А гэтэл улсын төсөв төлрүүлэх орлого нь хэвээрээ буюу одоо оны ихэнх 52 тэрбумаар батлагдсан бол энэ төсөл дээр 51 тэрбум 1 тэрбум төгрөгөөр л хассан байна. Тийм учраас энэ тооцооллыг одоо яаж орлогыг нөхнө гэж тооцож хаанаас энэ одоо тасарч байгаа 20 тэрбум төгрөгийг олно гэж тооцсон болоо. Нарийн аймаг орн задрага байхгүй учраас асууж байгаа. Хоёрт нь бол орон нутгийн хөгжлийн сан одоо 4 тэрбум төгрөгөөр бууруулсан байгаа. Тэгээ орон нутг руу аймагуд руу хуваарлах одоо энэ шилжүүлгүүд нь одоо ажилхан багасч очих уу гэсэн ийм асуулт. За өөрөө одоо сайд асуулт төрүүлнэ. За энэ дээрс би нэг юуны мэдээ арч байгаа юм. За ер нь төлөвлөрүүлэх мөнгийг бол өмнөх аймгаас 661 сая төгрөгөөр бууруулсан. Таны хэлбэр бол зөв 52 тэрбум төгрөг төлөвлөрүүлнэ гэжсэн 51.3 орчим тэрбум төгрөгийг төлөвлөрүүлнэ гэж одоо тооцсон. Гэхдээ бид нэр орон нутгийн шилжүүлгийг тооцохдоо бол нийт орлогоос нийт зардлыг бол хасж байгаа. Өөрөөр хэлбэл орлого ууж байгаа ч гэсэн бид нар дага зардлаа хасж байгаа гэдгийг агуулгаар нөх өөрчлөгөө гэдгийг би хэлье. Салдангийн олон төвөгш асуу.